За, сайн байцгаана уу? За, сайн уу. Би тэгээд энэ бид хоёр саяхан бид хоёр ингээд хөөрхөн задалсан. Тэгээд ингээд хөөрхөн задалчлаа. Ерөнхийдөө бол энэ байна. Энэ ундаа, тэгээд энэ байна. Яг гурван юм өнөөдөр. Гурван гурав. За, одоо гээд за эхэлж печеньээс эхэлье. Би нээрээ энэ аягүй гоё шоколадтай юм байна. Шоколад. Аа. Хурдан. За. Оо. За. Та хэдэн оноо өгөх вэ? Өндөө. Би бол 10-аас байсан байна. 10-аас 6 өглөө. Би болохоор Хурдуугаар 10-аас 6.5 өглөө. Одоо хэдүүлээ. Ундаанаас эхэлье. Энэ болохоор чангаансны ундаагаа. Чангаансны ундаа. Би өөрөө аймар хурдлаад байна. Энэ аймар гоё амттай байна. Энэ болохоор би 10-аас 8 өгч тийм үү? За, одоо энэ чи оноогоо өгөөч. Аа, 10-аас би 8-ыг өгнө. Энэ ундаанд 10-аас 8 гинэ. Би 10-аас 7 өгсөн. Одоо би энэ чихрийг энэ бол миний Энэ бол 10. Надад бол 10. Надад 9.5. 10-аас 10. 9.5. Яг гоё амттай биш юм байна. За. За, ингээд өнөөдрийн бичлэгээр хамт байсан та нартай баярлалаа. Түр баяртай. Лайк дараарай. Subscribe дараарай.